30 хоногийн дотор вили сурцгаая. За, өнөөдөр миний 6 дахь өдөр. Тэгээд бар, grip, Neo 3-аас салсан байгаа. Педал 3. Тийм, тэгээд Рио дээр жоохон бэлдсэн. Рио дээр нэг 2 3 удаа бэлдсэн бэлдсэн. Өөрхөн удаан тогтож байгаагаа энэ удаад орууллаа. Өмнөх дээр дандаа хурдан буудаг байснуудаа оруулсан бол энэ удаагийнх дээр удаан хөөрхөн тогтож байгаагаа оруулсан. Тэгээд нэг иймэрхүү дүүл байна. Тэгээд түрүүн би 10 дээр байсан. Тэгээ хүүхдүүд бас намайг хөөрхөн хэмжээлээ TikTok юм уу, Facebook юм уу мэд. Ямар ч тач гоё хүүхдүүд намайг таниад таньж гинэ гэдэг чинь би нэг дажгүй хөдөө болж байгаа гэсэн. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр бөөндөө сайхан бэлдэж байвал яаж ийн гэж бодлоо. Энэ хоёр хүүхэд намайг нэг ярьж ирсэн. Би нэг нууцаа сонсоод жинчээд авчихсан. Ярьж байгаа. Тэгээд энэ удаагийн видео нэлээд урт болчихлоо шүү. Би 100 цагаас хасаад хасаад 1 минут 38 минут боллоо. Тэгээд урт байгаад нь sorry. За, тэгээд Сүхбаатарын талбай дээр яг нэг хэсэг бэлдээд хөөрхөн бас удаан явж байгаа эз. Тэгээ 30 хоног гэхээс илүү 14 хоногийн дотор гэдэг байж. За яг тэгэхдээ одоо 30 хоногоор л явцсан юм чинь 30 хоногоор юм. А тэгээд өнөөдөр жоохон салхи шуурга салхи ихтэй байсан болохоор бас тийч их аймар удаан тогтох гэж оролдоод чадаагүй, өрөөл булаагаад намайг бүтэн эргүүлээдсэн. Одоо энэ дээр би бас удаан явдаг юм аа. Яг ингээ явсан чинь хажуу талаас найз маань хөөш чи юм уу? Ингэж удаан явах байсан бол түрүүн бичиж байхаа явахгүйсэн гэж намайг зангисан. За тэгээд өнөөдөр нэг юм л байлаа. Bye.